Шууд чи шууд үнэн хөтөгцчихэр яа. Тэгэл. Би цаг нөхцөө зэ. Гэхдээ чи нэг стратегтэй ялах хэрэгтэй байхгүй. Тойроо зогсооч. Барьж авч гүйгээл. Өө тийм. Засаад шүү. Засаад. Баруун талд Батболд, зүүн талд Гантөмөр. 2 1. Round 1. Өө, Бяртай байна. Го го го, 1 минутын турш явж байгаа. За цаг явж байгаа. За Гантөмөрийн хувьд амарчсан, би нэлээд тавирчсан. Ой, айгүй смарт байна. За, Жижи чи үнэхээр сайн юм аа. За, барилгаж байна. Батболдын хувьд бол дөрвөн мөчөнд их тэнцүүхэн бяртай. Их тамиртай хүн юм аа. За, Гантөмөр маань бол их смарт үзэж байна. Хөлөө үзээд. За, хөлөөрөө ирж байна. За, одоо Батболд тамиртай учраас хэрхэн яаж хамгаалах вэ гэдгийг нь үзье. За, тэгэхээр ерөнхийдөө тактикийн барилдаа хийгээд явж байна. За, цаг юу болж байна? За, сүүлийн 10 секунд. За, авсан нь ерөнхийдөө ялагч болно. За, тэгэхээр эхний одоо 30 40 секундэнд тактикийн тоглолт хийсэн боловч Батболд барилгахад дээр нь асуудал ялагч Батболд тодорлоо. За ингээ баруун гар талаас гэртээ битээ Амгаа. За зүүн гар талаас манай сая долоогийн эсрэг долоод оролцоод ирсэн Бат Итгэлт маань ингээд энийг нэг минутын турш хэн хамгийн сүүлд авч үлдсэн нь л ялах юм. За 3 2 1. Round 1. Яа, за. За энэ хоёр юу болох юм аа мэдэхгүй. За Итгэлт маань авсан байна. Ой. Итгэлт хэдэн килограмм юм? Хэдэн килограмм юм? Хэн? Тэр 61 тоглодог. 61. Одоо хэд байгаа юм бэ? Одоо нэг 70 70 таа байгаа. Тэгэхээр чи Амгаа одоо нэг 83 мөр байгаа. Нэг 10 кг-ын чингийн зэрэг бол байгаа байхгүй энэ хоёр. Гэр авааш, гэр нөгөө тавилаш. Аа, за гош. Оо би чи нэр тайлбарлах ёстой шүү дээ. Хинээс талд орж болохгүй шүү дээ. Тий. За. За. За сүүлийн 10 9 8 7 6 5 4 3 2 1. За яа. Мэдэхгүй одоо нэг 30 секунд 30 секунд босчих. Өөрсдөө итгэлтэй сонгуулч, итгэлээр сонгуулч. Үзье. За 30 секунд. 2 1. Round 2. За би цагийн 5 секунд тутам хэлээ явчихсан. За 22 руу орсон шүү. За 20 секунд. 20 секунд. За 15 секунд. 15 секунд. За 10 секунд. 10 секунд. 8 7 6 5 4 3 2 1. За. За. Тэгэхээр энэ гоё харагдчих. Шүд мүдийг аваа шандаа. Гоё уруудаас зогссон юм шиг байна надад шээ. Тий. Оо. Аа. За. Аа, яста манай. Ер нь бол манай Содоо бол Бакийг нэг тоохгүй байлаа. Тинчээ ингээд дасгалжуул масгалжуулт хийгээл ерөөсөө хоёулаа аниме яа. Манай Содоог харуул Содоо бас гоё яг Баки шиг байгаа шүү дээ. Үс мүсийг харал та тий. Ингээ хоёр талаас хоёр Баки үсгэж чинь. Баки челленжер. Гэртээ филдийн Баки челленжер манай MMA-ийн Содоо хоёр ингээд үсгэж байна. 3 2 1. Round 1. Аа. За энэ хоёр эвгүй юм болно доо. А шууд атгалдаа үзэж чинь. Атгалдаа үзэж чинь. За шууд барьцаа үзэж чинь. Миний мөө жоохон гирийг хоёр одоо дундаа хийж тий. Дундаа хийж. За атгалдаа үзэж чинь. Аа аа. За бяраа үзсэн, хүчээ үзсэн. За барилцсан. Яа, энэ хоёр ширүүхэн болж байна доо. юм байна. Тий. Мундаг байна. Яа. Өө ойртохгүй шүү дээ. Яа. За хана руу шахсан. Хана руу шахсан. Хоёр бак гэж одоо. Энэ хоёр нийлээ үзсэн. За за авсан. За. Аа. Яа. Эвгүй ш. Хоёулаа гоё юм тийм би ми. Хаста хав дөрвөлжин хоёр хоёр гоё залуу байна яа. Я. Бас бяртай юм аа. Манай Солоо бас бяртай юм аа. Йоо. Дуусна, Солоо. Тий, угаасаа алдсан сая. За. Гоё шүү. За. Гоё шүү. Гоё шүү. За. За, ингээ 2-1 болсон шүү заяа. 2-1 болсон. 2-1 болсон шүү. За, 3 секунд шүү заяа. За, 3 2 1. Яа. Яа, тэр гүйц бичгэнэ. За. Яа, за баригдсан. Яа. Аа, шидсэн. За. За, одоо ч гуйнаас зүгдэж. Ее. Ее. За. Аа. Гэрэ гэр ой. Аа. Яа. Е. Е. Сайн шүү. Яа, бас сонирхолтой юм а энэ хоёр шнэр. За, зөв зүгдэлээ. За, 7 секунд. 6 5 4 3 2 1. За. Одоо багийн одоо багийн одоо багийн Хойш эргээ. Pobre mi gatito, alguien le ha pegado por comeloncito. Ahora está llorando. Pobre mi gatito. Miau, miau, ay mi gatito, miau, miau. Яг өөдөөс зүгээр, яг зүгээр. За, ямар амар тактикаар шаач. Одоо Баатрагийн 3 дахь 4-ийн хамрыг тоглох шүү дээ. Сэтгэл гоё байна. Тэгээд үгүй юу ялах болох би юу хамаагүй тийм ярьж болохгүй шүү. Нэг ялын хатыг гэж яриагүй шүү. Зураг даруулчих уу? Өө тийм нэр бүгд зураг даруулчих. Бүгд зураг. Жоохон гоё залбар том том. Аа, хоогоос тэгээд.